Утасны чинь цэнэг хурдан дуусч байна уу? Тэгвэл энэ бичлэгийг заавал үзээрэй. За, settings-ийнхаа general руу ороод background app refresh, за, энийг off болгож байгаа. За, ингэснээр давхар давхар application ууд чинь ачаалахгүй гэсэн үг. Дараагийнх нь утасныхаа privacy хэсэг рүү орно. За, location service. За, энд байгаа бүх application уудыг бүгдийг нь never болгоорой. За, system service руу ороод энд байгаа бүгдийг нь бас Find My iPhone гэдгээс бусад. За, эднийг бүгдийг бас адилхан. За, гэх мэтчлэн бүгдийг, за, significant location руу ороод энийг бас off. Nice. За, дараагийнх нь утасныхаа ID хэсэг рүү ороод iCloud руу мэдээллийг нь хуулахгүй application ээ бүгдийг нь off болгоорой. За, жишээ нь Home, Health, Wallet, Game Center гэдэг ч юм уу те. Тэсгийг мэтчлэн тэс off болгох юм бол таны батарей зарцуулалт маш хөрхөн буурах болно. А тий, тэгээд миний бичлэг таалагдсан бол share and subscribe.